Чамаас түрүүлэх гэж үзсэн чинь. Оо за. Юу вэ? Шууд яваач. Чимээгүй л дээ. Жангум жангум. Жангум жангум. Одоо ам дагуулчих. Яг сүүлд нь чангасан, яг тийм лээ. Сэргэлэн толгой шүү дээ. За, сайн байцгаана уу? Эмээ бид хоёр өнөөдөр Univision-ы хамтдаа хөгжилтэй контентэд орохоор ирсэн байна. Өнөөдөр бид хоёр кино таах, за тэгээ асуултанд хариулах гэх мэтчлэн ийм сонирхолтой олон төрлийн зүйлсүүдийг туршиж үзнэ. За, тэгээд хамт байгаарай. За, Батбагай. Айлч одоо өнөөдөр одоо дуу таах юм байна шүү дээ. Эмийн таах болоо. Эми киноны дуу юм байна. Тэгэхээр гайгүй байх юм. Чамаас түрүүлэх гэж үзсэн чинь. Мэдээд байна. Яг нэрийг хэлэх гэсэн чинь. Мэдэхгүй, надад бол ямар ч төсөөл. Хөдөө явж байгаа шиг л сонсогдож. Нөгөө уурхайн тухай гардаг. Гэрэл хэмжээгүй юм. Аа, юу. Хүрлээ чинь нөгөө нэг хун сийлээд гардаг. Анхны алхам лөө. Анхны алхам. Слышу голос из прекрасного далека. За, би бол кино. Энэ л аюух сонсон л доо. Гэхдээ би киноных гэж л мэдээгүй юм байна. Манящая дорога. Кружит голову, как в детстве карусель. Юу юм бэ, Бурай? Өө, золгоо. Энэ хүнд л байгаад байх. Өө, золиг юу гэдэг лээ дээ. Хойлж утгаад ах ээд миний юм таах гэж. Юу юм? Юу гарт юм? Би бол зүгээр мэдэхгүй гэнэ. Зүгээр дуу л гэдгээр нэг сонсч ирсэн. Түүнээс кино мино гэж ёстой мэдэхгүй. Энэ чинь нөгөө ёстой нөгөө гэрэл хэмжээгүй юм. Инженер залуугийн тухай одоо нэг ардын жүжигчин боллоо шүү дээ. Сая Батцэцэг оюутан, Анагаахын оюутан. Тэдний тухай. Оо аа нөгөө нэг Монгол киноны шүү дээ. Оо за. Юу вэ? Шууд яваач. Чимээгүй л дээ. Таны хүслээр UBS их гаргасан да. Жангум жангум. Жангум жангум. Хоёр ч үзээдсэн байх шүү миний хөө. Гоё сонирхолтой гоё кино. Юу нөгөө Хонгийн биш ээ. Юу юу лээ? Оо, ямар цэнх юу лээ? Нөгөө нэг цэргийн анги гардаг. Одоо Батцэцэг тоглосон бас. Ямар цэнхэр юу лээ? Цэнхэр. Нэг суурган цэнхэр болсон. Ямар юм? Суурган цэнхэр болсон. Ёстой энэ чинь нөгөө юу штэ. Хөөрхөн төр аль юу лээ? Толгой бит хэрвэл. Хөөрхөн байх юугүй лээ. Илээ хөөрхөн чи одоо бүр толгой бит. Яг тэр тийм л байхгүй нөгөө хөөрхөн төрөх албагүй лөө. Тийм. Тэгэхээр гайгүй үздэг мэддэг гэсэн одоо байхгүй чи чинь юм аа бэ. Та байхгүй юу? Өхөр. Хэцүү юм бэ нөө. Хэцүү юм шүү дээ. Тий, тийм бэ. Тийм байна гэж та ер нь сайн бод. Мэдсэн юм уу те? Тийм байх мэн. Харин Одоо ам дагуулч уу? Яг сүүлд нь чангалсан яг тийм лээ. Сэргэлэн толгой шүү дээ. Юу гэдэг билээ дээ. Өөрөө толгойгоо ашиглахгүй хүнээс бэлэн будаа идэх гээл хэрэгсэн. Тийм. Пусть бегут неуклюже пешеходы. Оо, юу гэдэг билээ дээ наадах чинь заа. Чебурашка. За би чи өөр зарчиж. Би бол өөрийнхөө үеийн киног бол гайгүй. Минь ч гэсэн өөрийнхөө үеийн. Аа үе таны үеийнхээс бол байхгүй шүү. Гарахгүй шүү дээ. Миний хүү яаж мэдэх вэ дээ. Миний хүү гараагүй байхад гарсан кино юм чинь. За одоо хоёр дахь үеийн нэвтрүүлгийн багаас бэлтгэсэн одоо тийм текст гэдэг киноны одоо тэр одоо ерөнхий юу болох тухай ярьж юм товч. Үйл явдлаас. Тийм, үйл явдлыг тэнгүүт нь хоёулаа тэрийг сонсож аваад тэгээд таах юм. Ямар кино гэдгийг таах юм байна тийм. Гэж байна. Би сэргээш дээр л ийм хэсэг харсан. Тэр чинь одоо Оюутны нуурын киноны чи юу байж болов? Сэргээш биш ах те. Гэж. Биш ээ, биш. Бараг эмээгийнх нь үеийн л юм байх гэдэг. Одоо бас нэг сайн санаанд орохгүй л. Сүүлийн нөгөө нэг олон ангид хятад Нөгөө нэг Бацаяа маяа тоглоод нөгөө нэг хүний тоогоор гоймон моймон хийгээд байдаг чи юу лээ? Тэр биш үсттэй. Тий. Тий. Хоёр дахь нь гараад идэг нэг бол молдох гардаг хоёр дээр нь өө золиг нэг юу гэдэг лээ. Би чамд хайртай юу? Аа. Тий. Тэр киноны мэдлэгээс нь цуцсан юм. Тэгээ сүүлийн сүүлийнх хоёрыг нь бол миний хүү үзсэн л байна. Би сүүлийн үед юм солонгос олон кино маань ядад ядаа тэгвэл бас хомбон л та та шээ та. Ээж мэж нэг юм мөнгө төгрөг өгөөд байдаг хүмүүгээс салгаж алгаад байдаг. Тийм кино байна. Тийм кино ч гэдэг ус үзээтэй штэ. Аа зэрлэг зэксүүл юм ч юм уу тий. Аа за ёстой орж ирэхгүй. Би тийчтэй бүр багтаа л үзсэн. Аа, зэрэг нэмэхээ хүн шүү дээ. Хоёр эмэгтэй хүн байхгүй даа. Энэ хүүхнүүд үү? Миний хүү үзэж байгаагүй юу? Саяхан дууч цагаан сар мараад л гараал байт юм та. Хаяаж улсын баяраар ч гарч л байдаг. Йоо, тэлэг юу байхгүй да. Михаил тийм. Үер. Үер. Аа. Тэр болдог үг нь чинь нөгөө нэг голоор бервазар хүн хүмүүс гаргадаг. Михаил хүнтэй чинь. Жирэмсэн нэг биш биш. Тэр чинь биш миний хүү. Биш үү? Биш. Сүүлд нь дамчаа чинь болдог үгнийг буудчихдаггүй юу? Сүхбаатар кино юм болов уу? Ардын элч. Ардын элч дээр чинь нөгөө нэг Сүхбаатарт бичиг хүргэж өгөхөөр Дарьбазар явж байгаа. Тэгээд эхнэр нь хүүтэйгээ сүүлд нь хүргэж өгдөг. Дээр үеийн кино чинь сайхан чанартай яг амьдралтай болохоор одоо хүртэл үргэлжлээд байгаад байгаа байхгүй юу? Зүйд улсууд үзээд. Ер нь л. Тэр л яг хийдэг л юмнууд байгаа даа л та яг. Тэгэл за үнэхээр бүр тэг олдохгүй бол тэгээд Токиогоор ороод тэгээд удирдна л та. Яг сүүлд нэг юм тэгж нэг гараад ирчихдээ штэ, өөрөө нэг ингэж залхуу мөрөөд дуугдаад залхуу мөрөөд гараад ирдэг. Тэр хүртэл тэгэл утсаараа удирдвал амар. Эмээ нь бол удирдлага олон олдлол ирэх нь байж тээ. Тэгээ өөрөө олохгүй бол над руу залах. Би тэрийг одоо хаанаас олж өгөх юм уу? Хаана байна гэдгийг мэдэхгүй. Тавар хавар хамгийн сүүлд хаана утсан гээл. За танд л их сонирхолтой юм байна та. Ямар юм та? Хурдхан шиг сургууль руугаа л явна та. Өөр юу хийж үзэх юм алга танд? Аа, сургуулиа төгсөж ирэл хийн шүү дээ. Хийх ажил зөндөө байна. Ажил хийх юм уу? Эр хүн чинь зөндөө л ажил байна шүү дээ. Ямар юм? Миний бол эмэнкээ юу цувруул юу хийх вэ? Сериал үзэх үү? Би чи ерөөсөө багасаа л ерөөсөө ингээл нэг юм ярьдаг байсан, хурдан тэтгэвэртээ гарах юмсан гэж боддог гэсэн. Тэгэл ерөөсөө эмээтэй гэл байж байдаг. Тэгээд Яа, ёстой хурдан тэтгэвэртээ гарах юмсан эмээшгэ гэлдэг. Яасан гэсэн чи өглөө унтаал сериал үзээл ёстой гоё гэл. Үгүй чи улсд юу хийцэн болоод одоо тэтгэвэр яриад байгаа юм бэ чи гээд тэр үе шиг л юм болох юм тий. Гарсан байрны өвөө нартай бага хөзөрт байгаа. Шууд дунд нь шууд нөгөө жетон тавьж байгаа. За хүний хориор шүү шүү гэж. За энэ хүрээд ингээд бид хоёрын орж байгаа нэвтрүүлэг контент маань дуусчээ. За тэгээ хамт байсан та бүхэндээ баярлалаа. Өнөөдөр ер нь бол нэлээ хөөрхөн хөгжилтэй юмнууд ярьлаа. Тэгээд ер нь миний мэддэггүй яг нөгөө нэг юм надаас өмнө үзсэн. Гэхдээ нэг юм хайлт нэг юм сургийн доосон кинонууд бол аюу их байт юм байна. Та чи яасан киноны мэдлэг зузаан. Бодлоо мэдэхгүй зэрэлж. Тий. Тэгээд хөөрхөн байлаа. Өнөөдөр бол аягүй хөөрхөн өдрийг эхлүүлж штэ баярлалаа. Сайхан өдрийг эхлүүлээ. Баярлалаа.